За юу бодсон залуусаа мэгл нэр гэдэрлээ. Өнөөдөр имжлэр хэдүүлээ. Юу хийх гэж байна бэ гэдэр өнөөдөр имжлэр хэдүүлээ. Маш гоё сонирхолтой ингэ тоглоомыг өнөөдөр хэдүүлээ тоглох гэж байна. Тийм ээ, энэ бол та бүхний хүсэн хүлээсэн тоглоомуудын нэг болох Roblox гэх тоглоомыг өнөөдөр хэдүүлээ тоглох гэж байна. За тэгэхээр ам ерөнхийдөө бол бичлэгний коммент интер дээр бол ер нь ямархуу тоглоом тоглох уу моглох уу гэж нэг нийтлэл дээр бичсэн чинь ер нь бол хүмүүс бас Roblox гэж бичижээ. За би бас угаасаа Roblox гэдэг тоглоомыг мэдэн бүрээ л бүр 3-4 жилийн өмнө мэддэг байсан энэ хүү тоглоом байгаа. За тийм учраас өнөөдөр хэдүүлээ Roblox-ийн шинэ эпизод цувралыг өнөөдөр эхлүүлэх гэж байна. Хэрвээ та Roblox тоглодог бол Tycoon гэсэн энэ одоо энэ геймүүдийг бол бидний Tycoon болохоор одоо ингээ хөгжөөд явдаг юм байгаа. Гэхдээ хэдүүлээ өөр жирийн нэг Tycoon дээр хөгжихгүй, өнөөдөр хэдүүлээ Dem Park Tycoon гэдэг юм дээр өнөөдөр хэдүүлээ хөгжүүлнэ. Энэ нь болохоор яадаг вэ гэхээр өнөөдөр хэдүүлээ парк өөрсдөө бариад тэгээд одоо ингээ хөгждөг байгаа. Тэгээд тэр дээр ингээ хүмүүс очиж тоглоод тэгдэг юм. Ер нь хэл тоглоом байгаа. За тэгээд ямар ч байсан энэхүү эпизодоос нэлээ урт болох байх. За тэгээд ямар ч байсан эхлүүлцгээе. За тэгэхээр Welcome to Theme Park Tycoon. Let us started with your first park. За тэгээд энэ дээр ингээ дараад эхлээд ингээ анхны юм эхлүүлнэ гэж байна. За тэгэхээр би нэг юу ч тоглож исэн. За тэгэхээр энийг л ерөөсө тоглоом мэднэ. Одоо энэ болохоор орох юм байгаа. Энэ болохоор гарах юм байгаа. Энийг дав ойлгож авах. Энэ болохоор одоо closed байна л та. Энэгээр эдэр энэгээр ороод энэгээр гардаг байгаа. Энэ тэгээд бидний тоглоом гэсэн. За одоо бид нэг энэ дэр зар гэж байна. Одоо ингээ хүмүүсийн явах зайг нь хэдүүлээ яахын тулд явах хэрэгтэй. Одоо энд ийм хэрвээ энэ чинь ийм цинкэр байх юм бол ерөөхдөө хүмүүс явж болно гэсэн үг. Эргэн тойрны ийм цинкэр байх юм бол хэрвээ цинкэр байхгүй тохиолдолд хүмүүс таны одоо энэ парк руу явж чадахгүй гэсэн үг. Тэгэхээр заавал ийм цинкэр зам барих хэрэгтэй. Гарах дээр нь бол ямар ч хамаагүй. Зүгээр ингэ барьж чинь. Зэ. Одоо хэдүүлээ нэг тоглохдоо нэг хүн 10 доллараар тоглоно гэж хэлж болно. Одоо тэгээд энэ ингээд нэр мэр нэг гэж болно. Одоо шууд open хийчээ. За, skip tutorial хийчээ дээ хөдөөлээ. Угаасаа би энэ тоглож байгаа учраас сайн мэднэ. За тэгэхээр ямар ч байсан энэхүү тоглоом маань нээлттэй боллоо. За тэгэхээр хүмүүс бол хоолны тухай юу нь бол ярьж байна л да. Тэгэхээр хөдөөлээ. Сайн хоолны одоо газар чи тагч үүний чи яаж эргүүлээд идэвэл за одоо нэг хоолны газар зайрмаг зарддаг юм пицца зарддаг юм. За тэгээд өнөөдөр хэдүүл ингээл яг энэ байрлалаас ингээд ингээ гоо хөгждөг тоглоом байгаа. За тэгэхээр эхний хүмүүс маань бидэн дээр ирж мөнгөө төлж яалаа. За тэгэхээр одоо энэ дэд болон та бүхэн харж байгаалчлам энэ нь болохоор одоо хүмүүс одоо үйлчлэлж байгаа тоон гэсэн үг л дээ. Тэгэхээр хідүүлэнд над 5 хүн л үйлчлэж байна. Бидний паркд бусад хүмүүсийн хамгийн дэдэлт байгаа нь 177 хүн үйлчлэж байна. Тийм учраас хідүүлээ. Өөрчлөсөн гоё хөгжцгөөе. Би энэ тоглоом дүүхээр гоё. Энэ бол үнэхээр гоё л доо. Тэг би энэ дуртай. За тэгээд одоо хідүүлээ зүгээр шууд пац биш чи ишээ. Надаа одоо 8735 доллар байна. Тэгэх. За одоо тэгээд энд нэг тоглоом барьна заяо. Тэгэхээр энд ямар тоглоом барих вэ гэхлээр энийг ямар миний урт тнийг юм гэж үү. Энэ одоо. Антитети. Нэг устгачтэй. За тэгэхээр өнөөдөр одоо хэдүүлээ ямар тоглоом авч тавих бэ гэхлээр гулцдаг тоглоом авч тавь. Ингээд тайлнаас гулцдаг юм даа одоо. Энэгээр ингээд гулцдаг. За тэгээд орх нь бол энэ, гарах нь бол энэ байгаа. За тэгээд одоо хэдүүлээ нөгөө гарах замын тавьж өгцгөө. За тэгээд нөгөөр бол зүгээр ингээд
За тэгэхээр хэдүүлээ гарах болон орох замыг бол хийчлээ. За тэгэхээр одоо энийг шууд онгойлгох чи доо энийг. Энийг онгойлгоё. За энэ дээр бол нэг 10 доллараар суучихдээ. За зээ зээ одоо өөр хэдүүлээ хашаа машаа авах юм бол энэ мен дээр бай. Оо чи юу вэ? За эдгэрийг бас бисээ мартчихжээ. Аян нь ш ташаанууд. Дэнара энэ сая 10 долларын дараа үнэтэй нүү. Жоо үнийн өөрчлөлт юм уу? За хөдөл одоо 0 хийцгээе заа юу. За тэгэхээр 0-ыг бол мэдээж тоглоомнуудаас арай хол байлгах хэрэгтэй. Тэгэхээр хөдөл ингээд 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 ингээд. За тэгээд ингээд явчихъя. Ингээд. За лээ хүмүүсээ оролдоо. Минара энэ үнэтэй авах шиг өндөө хөдөлөө. За энийг нэг 9 доллар болгох чи төнгөт л явах нааре. Нарай үнэтэй авах шиг нэг анх ихэлсэн мөнгөөр нь шууд тавьчих. Одоо тэгээд хөдөл restroom гэдэг. 0-ыг тавьцгаая. За ингээд манай 0 маань бол бүтлээ. Тийм ээ энэ бол 0 хаха. За тэгэхээр би бас өөрийнхөө тоглоом дээр өөрөө сууж болдог байгаа. Өө бидэн дээр 19 хүн ирсэн байна. Бидэн дээр яг одоогийн байдлаар 19 хүн бидэн дээр ирсэн байна л та. Энэ бол үнэхээр том амжилт. За тэгэхээр 19 хүн ирсэн байна. За тийм ч бас хэдүүлээ одоо жоохоо идэвхтэй хөдлөх хэрэгтэй. За илүү тэнд орж байгаа хүн байна уу? Орж байгаа байна. Илүү. Одоо чи орно шүү. Манайха энэ дээр бүх хүмүүс орно шүү. За нэг хүн ямар ч үсэн орлоо. За би энийг destroy хийгээд энэ замыг тавиачихъя. За юу за. Одоо хэдүүлээ чи 0-о барьчихсан. Хоолны газраа жоох ихсгий. Энд болохоор нэг хитэн хоолны газар барьчихъя. За энэ болохоор шарсан хоолны газар slash за энийг тавьчихъя. За popcorn зэрэг нь хамгийн хэрэгтэй. За тэгэхээр одоо хэдүүлээ шинэ тоглоом барихын тулд энд нэг тоглоом, тент нэг тоглоом барьсан юм чинь хэдүүлээ шинэ тоглоом барихын тулд ийшээ ер нь зам барьчих хэдүү тэгээд ер нь ийшээ зам барья. За тэгээд хэдүүлээ одоо зам одоо ямар тоглоом явах вэ? За энэ ч нь болохоор дээшээ доош болоод байдаг. Энэ ч болохоор зүгээр ингээ машин байгаа. Тэгэхээр зүрэний тавьд юм уу? За зүрэнийг тавьчихье. За энийг ингээ тавьчихъя. За хэдүүлээ жоохон мөнгө харахгүй болохгүй байна. Open. За жаар би нөө гарах юм уу хийхэтий. Өнчөдөө. За жаар би энийг устгаад бис нөө гарах юм аа санаандгүй хийлгүү яачиж уучлаарай. За тэгээ саяны имийг энд тавиад орох юм энд гарах юм энд. Тэгэхээр одоо гарах юм хэдүүлээ хийгээд шууд 0 яаж гөр гардаг юм бэ? За яах вэ? За тэгээ хэдүүлээ хэдүүлээ нэг энэ 12 доллараар суулгадаг болгочихъя. За. За энэ бол онгойсон. Өмчөөс өдөр хүмүүс орно гэж найдаж байна л та. За. Энийг ингээд авчи. Энэхүү геймплей жоох уудртай л мэд. Гэхдээ энэ Roblox үздэг хүмүүс угаасаа үздэн л дээ. Манай Roblox-чд. За миний мөнгө болохоор 11,000 биш ээ. Үгүй 1000 доллар болсон юм шүү дээ миний мөнгө. Тэгээс жоох их доллар болох хэрэгтэй. Тэгээ first person shooter л орчин. За эхний манай танилцуулах юм бол пицца байна. Пиццаны газар. Энэ болохоор зайран минийх байна. Энэ болохоор just мэдгүй. Энэ одоо юу юм бэ? А уух юмних мэн. За энэ болохоор Mega Pop гэдэг нэртэй маний попкорны юм газар байна. За энэ болохоор бас нэг juice мөс нэг юм байна. За энэ болохоор ketchup hot dog-ны газар гэж бүр нь ойлгож болсон. За тэгэхээр өөртөө тоглоом дээр өөрөө сууж үзцгээе. Тэгээд энүүгээр ороод одоо хэдүүлээ голцгаая.
Оо, унтсан шүү, унтсан шүү, унтсан шүү. Уушлаараа, уушлаараа, sorry, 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 sorry. За шууд F-ийг дараад. За гулсэ. Оо, би гулсаач. Яага би гулсахгүй наа. Үй, энэ чи яаж гулт үлээ? Юус нь хөдлөгт очиод аруулаа юм да. Тэжи. Би ч одоо яаж хөдлөлт юм блээ тий. За яах вэ? За тэгэхээр миний бол царайныг бол нэг иймэрхүү л байна л да. Тэгэхээр ингээл хүмүүс юу одоо урж байгаа мөнгнүүд нь одоо надад харагдаж байна. Ух, манай юун дээр бол 30 хүн одоогоор үйлчлүүлж байна. Би ч гэсэн суучхийн дээр. А нэрээ одоо энэ чинь нэрээ одоо ингээ эхэлнэ. Ёо, гоё юм бэ. Ямар гоё юм бэ. Сайн уу? Moses, Rosa. Юу гэнэ? Evelyn. Шүлө? Юу нэ? Evelyn. А Evelyn юм байна. За тэгэд энэ нь болохоор Thomas. За яг баг. Би одоо ингээд өөр хот тоглоом бэр суух юм чааши. Тэд дүүдээ хэдүүдээ 0 орж үзчихвэ. 0 бол онгойхгүй. Онгойдгүй юм байна уу? 0. Тэг хүмүүс 0 орж ийн. За тэгээ одоо хэдүүлээ дахиад нэг хитэн газар барьцгаая. За тэгэхээр хэдүүлээ нэг хитэн газар барьцгаая. А нэр одоо нэг орой мөр болгож байгаа юм чинь хэдүүлээ. Юу барь? Гэрэл чийдэн барь. Сайн гэрэл чинь хаанд байла? Аа за энэ. Тэгэхээр энэ гэрлийг ингээд аа тэгээд энэ гэрлийг ингээд энэ бол сайхан гой угтаж авах хэрэгтэй үйлчлүүлэгчтэй тэгжиж ирнэ л гой байдаг байгаа. Энэ үгээр одоо юу юм? Энэ одоо юу юм явагцсан болчихсан бэ? Зөө нэг ингэж тавиад. Зөө одоо энэ дээр хэдүүлээ. Энийг ингэж тавиад. За гурван гэрэл арай хэрэггүй байх цаа. Тэгээд энэ дээр болохоор тоглоомны юм дээр ингээд стоп стоп. Ха. Тоглоомны юм дээр жоохон гэрэл нэмээд өцгөө. Аа за тэгээд а энийг нөө юу ячи гарах зам болгочих. За энийг нь болохоор ингээ гарахцсан болгохын тулд хэдүүлээ нэг гарахцсан болгоод за тэгээд энийг ингээ юм хэвэл очий да энийг устгач ямар муу дурсдаг гэрлээ яж яхад бүр нэг айн муу дурсдаг гэрлэн л та. Над би угаас одоохондоо жоохон ядан байна. Ох. За одоо шин тоглоом барих цаг нь болсон гэж юу нь бол бид бодож би бол бодож байна. Тийм учраас энүүгээр зам гаргачих. Ийшээ явах зам. Ийшээ явах зам гаргаад хөдөллөө. Одоо шин тоглоом гэвэл чи 2900 зааж байгаарай. Надаа чинь 2600 төгрөг шиг доллар байгаа юм. 2600 доллар. Тэр учраас хэдүүлээ. Одоо машины зам барья. Машины явдаг зам барина. Аа тэгээд эргүүлдэг болгоно. Эргүүлээд, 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 эргүүлээд. Эргүүлээд. За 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 одоо тэгэд энийг ингээд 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 шэ. Биш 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 биш. Remove. За ямар ч юм эхлээд хийдвэл энийг хийгээд дараад нь тэгэхээр зүгээр л хийдвэл а нэр энийг л устгах юм зү юу?
Linux дээр. Тэгэж тэнч ото юу болоод байгаа лээ? Энэ замтайгаа нийлүүлэх хэрэгтэй байгаа те. Тэгэхээр биш. Минус биш. За, ямар ч байсан урагшаагаа хөтөлөө зам байна. Тэгсэн дараагаар маш жоох эргэлт хийх хэрэгтэй. Тэгээд дахиад урагшаа. Урагшаа. За, жи, энэ юм байна. Тэгвэл ингэж аа. За, ингээд болчихлаа жоох шууд open хийчихье. Яа на open хийнгүүт орох болон гарах хаалга нэдвүлээ хийгээгүй байна штэ. За одоо энэ яаж орох болон гарах хаалга нэх вэ? За бэж хэдүүл энийгээ дахиад устгаад дахиад гэлс хийчи гэлс хийчи гэлс гэлцүүлч тэгэн готл энд нэг эргэл аа энэ арай хөдлөлтсөн шүү энэ арай хөдлөлтсөн энд эргэлт ихгүйгээр хэдүүлээ зүгээр урагшаа яваад энд нэг эргэлт окей за тэгэхээр open болон close зүүлчихээ ямар тэнийг орох болон гарах хаалгын нэч вэ? Бас энэг ингээл гаргадаг болох хэвээр. За тэгэхээр энэ дээр энийг бариад ингээд за тэгээд гарахын болохоор oh my god гарахын одоо зүгээр ингээд за гарахын бол зүгээр ингээл хич за юу за одоо дэд хэдүүлээ энэ шинэ барьсан тоглоомоо хэдүүлээ open хичээ за тэгээд одооноос эхэлж open шүү манайхаа энэ шинэ дээр суулсуугаарай энэ шал хэрэггүй юм байгаадах юм гэж нэг үүр яваал иш ороод дээр ингээл суугаал үзээд л одоо энэ дээр нэг хүмүүс ирээсээ ачи би юу нэг чи нэг устгаад энийг устгаад нэг устгаад тэн гутлаа шууд энийг ингээд занк чизээ зэтлээ бидэн дээр одоо яг одоо 38 хүн үйлчлүүлж хэдүүлээ $1,952 байна зөв машин дээр нэг хүн суух юм байна ч дээ ямар шинэ юм бэ оо за эхний хүн аль вэ наадхан дээр зурсуу аа да суугаарай оо аа да сууцш оо аа да бүртэн дуурч уучлаа за хөдлөр өдөр аа да гараа бүр чихэж өгч байна ёо энэ бол зүгээр л гойдох уу би яг хөдлөхгүй наа вот би яг хөдлөхгүй тэгээд энэ хүүхдээ тоглож байна. Энэ ихлээр ингээм ийм хаалттай байгаад байгаа болохоор ер нь л нэг хүн орж ирэхгүй байх тий. Тэгвэл энийг устгаад энийг ихлээр цаавал ингээд их яагаад ингээд байгаа вэ? А зүгээр ингээд үл энийг устгаад тэнгуутлээ хэдүүлээ зур шууд
ингээл хичээ. Тэгвэл арай илүү олон хүн орж ирэх байх. Тэгээд жирийн сингэж тавиад. За одоо яг ингээл тавьчихье. За хэдүүлээ одоо тэгэхээр нэг жоон хоолны юм нэмье гэж бодож байна. Ер нь бол энэ тал руугаа нэгтэн хоолны юм нэмье гэж бодож байна. Тэгэхээр бүүргэр бүүргэр зарагч тэгээд ногоо зарагч чихэр зарагч хөөсөн чихэр зарагч энэ үед ингээ хийчихье. За энэ тоглоомыг ер нь бол үнэхээр гоё байгаад та бүхэн ер нь бол харж байгаа байх. Миний хувьд бол энэ үнэхээр гоё тоглоом. Тэгэхээр бид нь 43 хүн үйлчлүүлж байна. Өглөө болчихсон. За тэгэхээр хэдүүлээ одооноос эхлэн гашаа барьж эхэлнэ. Окей, жоохон юу барья? Мод нэртэй барья. Үгүй юм, ямар сонир мод вэ? За яг хаа. Энэ модтой нөгөө ингэж жоохон мод ногоон байгуулмж. Биш. Оо, но. За. Гэт. Одоо хэдүүлээ. Бишсэн ногоон байгуулмж байна. Тэгвэл энэ дэнд мод. Зя, тэгвэл дэнд мод. Йоо, тэгэд энэ артлаар хэрэггүй. Нойлын хажууд хэдэн мод. Ишингээд мод. Нот. Тэгэд нэг энд мод. За. Ер нь бол одоо ингэ модны юм бол одоо ингэ бараг болдуулчихж байгаа. За тэгэхээр одоо хэдүүлээ. Эндээсээ ийшээ гараа явдаг нэг хэрэгтэй юм л та. Ийшээ. Биштэй. Тэр ч одоо энэ чинь land for sale. Ух 100,000 долллараар хэдүүл ингээд нөө 50,000 долллараар хэдүүл ингээд газраа томсох юм байна заяа. Гэхдээ одоохондоо бидний газар бол ерхдөл маш хангалттай гэж би бол бодож байна. Тэгээд тэр одоо машин нэг ингээл хүмүүс суугаад эхэлж байна. Хөрхөн. За тэлэр хэдүүлээ одоо нэг ийшээ байрсан зам гарах чи. Тэгээд хэдүүлэнд 1,500 доллар байна. Тэлэр энэөр одоо тоглоом маягийн мааж болох нь уу? Гэтэл байна л та. О, water rights. Зөөч, water rights хийчихээ зөөё. Эхлэж юу яах юм бэ? Абаага. Destroy. Огоник. Ингээд. Тэгээд нэг өргөш яваад. Дахиж нэг өргөш явахгүй мэн. Тэгээд эргчүүл юу болох гээд байна те бас. За байж. Энэ дээр хэдүүлээ жижиг эргэлт хийх хэрэгтэй юм байна. Жижиг эргэлт хийгээд гихтээ. Буруутчлаа. Энэ дээр нэг том эргэлт хийгээд энэ дээр бас нэг том эргэлт хийгээд готлаа ишигаа нэг цам явуулаад тэгээд эш ингэж яриа болохгүй нэ. Тэр яах вэ?
Заа, одоо яах вэ? Яаж энэ цамтаа нийлүүлэх вэ? Оо, ингэж урагшаахгүй, ингэж урагшаахгүй. Ингэж урагшаа явж өстө болохгүй. Ингэж урагшаа явж өстө болохгүй. Эмүүхи. За, одоо яаж бэрмэр юм дэ хэдүүлээ одоо энийга. За, юрн бэжээгаараа би нэг анханасаа эхлэхтэй юу барих хэрэгтэй. За, анханасаа эхлэхтэй энийг жоохон энэ урд барих хэрэгтэй байна. Энэ урд. Тэгээд ингэж явуулаад нэг эргүүлээд шнийг эргүүлээд тэнгуутлаа дахиад ууршаа явуулаад шнийг эргүүлээд шнийг эргүүлээд. За, тэгэхээр орох газрыг нь бол ацинд гом орох газрын энд, гарах газрын энд. За, тэгэхээр одоо гэл сэдвүүлээ юугаа бичих? Ордог газрын бичих. Орох газрын иш бол ингээ ордоно. Тэгээ гарахтаа болохоор нийлээ урт замыг туулж гарах хэрэгтэй болж байгаа юм л да манай. Гарч байгаа юм байна. Өөр ингэж гарна. Нийлээ урт замыг туулна. Тийм учраас нийлээ урт замыг туулах байгаа. За. За, ерхдөө ингээд энэ хөө бичлэгээ ер нь бол одоо ингээд өндөрлөгийг дээ хөдөллөө. Одоо л ячглаа. Ер нь бол их бичлэг болсон гэж бодож байна да. 27 минут гэж байна. Тэгвэл бас хогийн сав их хэрэгтэй байна. Хогийн сав эдгэл энэ дээр хогийн сав хийгээд энэ усныг жоохон гацаж байгаад байна л та, ороод байна л та. Энд жоохон гацаж ороод байна. Миний бичлэгний дуун жоохон сул болсон мэж магадгүй шүү. Туучлаарай гэж үсэ. За, одоо энийг нээчи. Та. За, манай. Юу манай болчихлоо. За, тэгэхээр энэ хүү бичлэгээ ерөөхдөө бол энэ өрөөд өндөрлөцгөө заяа манайхаа. Тэгэхээр одоо бидрийн ер нь бол зүйл маань өнөөдрийн ингээ парк маань бол ингээ дууслаа. Тэгээд дараагийн паркуудаар ер нь бол эргэн уулзах байх гэж бодож байна. Ингээл зураг авах хөл том байлаа. Зэ. Тэгээд энэ бичлэгийг минь та бүхэндээ үзсэнд баярлалаа. Хэрвээ та дуустал үзсэн бол үнэхээр их баярлалаа. Та бүхэнд миний бичлэгийг цаг гарган үзсэнд баярлалаа. За, тэгээд дараагийн тийм л байна да. За, тэгээд дараагийн бичлэг бол түр баяртай зөвлөсөө. За, тэгээд их тиймэрхүү байна. За, пүүх ёо, энэ паркийг хараа. Омагад юу ээ, чи тэ бүр эмээ болцсон шин парк чи мөр.
Энэ айлын хүний парк байх. Бараг энэ Pink Jojo 12-ийн парк байхаа бараг. Муус бүр амар парктай байсан чи миний паркийг хараад байгаарай. За яг хөө. Гэтэ хэдүүлээ удахгүй энэ шиг юм гой болгох болно. Тэгэд энэ хөө бичлэгийн минь үснэ баярлаа. Ингээд удахгүй эпизод 3 4 өндөр бүгдээр ингээ ороод явнаа. Тийм учраас баяр та үзэгчтэй.